Амандан амар мэнд бэлхэж, атханд нь азын дөрвөн бэрх багтаж, айлгэрт тань инээдхөөр цалгиж, амар сайхан шинлээрээ сар шинийн мэнд дэвшүүлээ. Жил бүрийн хаврын тэргуун сарын шөнийн 1-ний өмнө засгийн газар шийдвэрээ гаргаж, улсын авраг малчин тариаланчдыг тодруулдаг уламжлалтай. Энэ жил 21 аймаг нийслэлээс хүнсгүүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яаманд ирүүлсэн материалыг 75 шалгуур үзүүлэлтийн дагуу дүгнэж 136 малчныг улсын авраг малчин, 10 малчныг улсын хошин авраг малчин, 9 сайлчныг улсын авраг сайлчин, 5 фермерийг улсын авраг фермерээр тодруулжээ. Авраг малчдын хамгийн залуу нь 32 настай бол хамгийн ахмад нь 85 настай байна. Мөн 9 аж ахуй нэгжийг улсын авраг тариаланч хамт олноор 21 иргэнийг улсын авраг тариаланчаар шалгаруулсан байна. Хөвсгөл аймгийн тухайд мал сүргийнхээ тоогоор Өвөр хонгой аймгийн дараа улсын хэмжээнд 2 дугаар байранд ордог. Энэ онд 5 сая 300 орчим мянган тоолгой малыг тоолуулжээ. Хөвсгөл аймгаас энэ жил 9 авраг малчин, 1 хошин авраг, 3 авраг сайлчин төрсөн юм. Мөн авраг тариаланчийг засгийн газар нэрлэжээ. Гал дахиад жил хөвсгөлчүүдийн тухайд амжилт бүтээл ариунтай бүтээн байгуулалт төрөөс ийм сайхан жил болж өнгөрлөө. За хүн амынхаа тоогоор Монгол улсад аймагуудаас 1-р, за мал сүргийнхээ тоогоор 2-р. Хөвсгөл аймаг бол энэ жил хөл нэмж 132,146 хүн ам тоологдсон. 5,297,806 мал тоологдсон. За 6 дахь хошуу мал болсон цаа буг маань өсөж 2,229 хүрсэн. Ийм сайхан амжилттай юм жил байлаа. Улсын хурлын дэд даргын L.Enkhamgalan сар шинийн өмнө зарим авраг малчдад шагналыг нь гардуулсан юм. Авраг малчны шагналыг цом, тэмдэг, үнэмлэх, өргөмжлөл, улаан халз бүхий 5 хантай гэр дагалддаг. Шагналын дээж их уул сумын малчин Содгоон энх баярт очиж байна. Авраг малчин энх баяр нэгдэлт жолоочоор ажиллаж байгаад зах зээлийн нийгэмд шилжихэд аав ээжээсээ мал тасалж тусдаа гарсан байдаг. Үүнээс хойш өнөөдрийг хүртэл 30 орчим жил малын зах дагаж байгаагаа хуучиллаа. Сүргийн бүтцийн хувьд бол яг 4 хошуу малж байна. 90 гаруй үхэр 70 гаруй адуута 1000 гаруй хоны манис бог малта. Малчтын толгомцоо асуудал бол одоо энэ малынхаа толгоон дээр анхаарч чанаржуулах хэрэгтэй байна. Нэгдүгээр бэлчээрийн нөөц болцоо одоо хомсч тэр л одоо хамгийн гол нь байна дээ. Түүхэдийн үн ханш яг хөө бас өмнө жил өсөж байна. Айгүй болж байна. Одоо яман яарс одоо энэ 25-6 мянга хүрчлээ. Үхрийн яаршир бас л одоо өмнөх жилүүдээс өнтэй боллоо шүү дээ. Одоо шүдлэн үхрээс одоо нэг 15 орилгс одоо энэ бараг 25-аас дээш энэ бас өсөж штэ түүхэдээс үхрийн шир. Шинэхэн авраг малчин 53 настай эхээс 9-өлөө бөгөөд хүүхдүүдийнх нь том болох энх баяргаа малын зах дагсан байна. Дүүнер нь бүгд төрлөх суманда ажил хөдөлмөр эрхэлдэг гэн. Авраг малчны шагнал гардуулахад энх баяргаан аав ээж, ах дүүс, нутгийн зон олон цугласан байна. Хөвсгөл аймгийн их уул сумын хувьд 2008 онд улсын авраг малчинтай болж байсан нь дэмбэрлэг баямаа. Төр засгаас болоод энэ малчтын хөдөлмөрийг урамшуулсан, малчтынхаа нийгмийн хамгааллыг одоо сайжруулах чиглэлүүд бол сүүлийн жилүүд их анхаарч байгаа. Манай малчтаас нэг ярьж байгаа зүйл бол энэ Монгол мал хөтөлбөр гэж их сайхан хөтөлбөр байсан. Энэ хөтөлбөрийг их сайхан хэрэгжүүлмээр байна гэж их зүйл ярьж байгаа. Тэгээ бид нар бол энэ Монгол мал хөтөлбөрийн хүрээнд ямар ч байсан эхний ээлжинд хийсэн зүйл бол малчтын тэтгэврийн насыг 5 насаар наашлуулсан. Энийг бол манай малчт маань их сайхан хүлээж авч байна тийм ээ. Үнэхээр мал аж ахуйн салбарт ажиллаж байгаа энэ залуучуудыг одоо урамшуулж байгаа төрийн том бодлого юм а гэж тийм ээ. 5 жилийн өмнө одоо тэтгэвртэй гарах, эрэгтэй 55, эмэгтэй 50 наснда тэтгэвртэй гарахын сайхан боломжийг олголоо гэж. За тэгээд малчтай уулзахад өнгөрсөн жилээс хэрэгжиж эхэлсэн эрүүл мэндийн даатгалын хуулийн дээр бол одоо ингээд энэ төлж байгаа шимтгэл бас нэлээд өндөр, гинт их өндөр болсон гэж зүйл хэлдэг. 8,000 төгрөг төлж байсан бол нэг 60,000 төгрөг төлдөг болсон гэж тийм ээ. Тэгэхээр энийг одоо сая улсын хурал засгийн газартайгаа ярилцж байгаа ямар ч байсан 50% хөнгөлт үзүүлээд 50% хөнгөлтөөр одоо ингээд малчт маань эрүүл мэндийн даатгалтай бүрэн хамрагдаж одоо ингээд нэг урчилсан эмчилгээ үзлэгт одоо хамрагдахын сайхан боломжийг олгосон байгаа.
Их хуульчдын хувьд энэ жил засгийн газраас хэрэгжүүлж байгаа мах сүүний аянд хамрагдаж улсын хэмжээнд байгуулагдсан сүүний үйлдвэрийн нэгийг нутагтаа нээсэн юм а. Энэ ч утгаараа сайл сүүний нутгаас аврах сайлч мөн төрсөн, нэг сумаас 2 аврах төрсөнд нутгийн зон олон бүр чих бэлгшээж байгаа юм. Их хууль сумын асхтын голд нутаглаж байгаа сайлчин бадрал энэ эрхэм шагналын эзэн болж их хурлын дэд даргаас шагналаа гарцсан. Асхтын голоос 30 жилийн өмнө аврах сайлчин төрж байсан бол өнөөдөр 2 дахь аврах төрж байгаа нь бадралгүй болж байна. Түүний хувьд 1986 онд аймгийнхаа аврах сайлчин болж байлжээ. За тэгээ одоо манай өдөө аж ахуйн салбарт ажилладаг хүмүүсийн амжилт бусад аймагуудтай харьцуулахад их өндөр байгаа. Өсгсөн малын тоо, за одоо хураасан тарианы тоо, өвс тэжээл гэх мэтлэн гэр. Тэгээ тэр утгаараа одоо 21 аймагаас хамгийн олон улсын сайн малчин, улсын аврах сайлчин төрсөн байгаа. За улсын хэмжээнд бол маш ховорхон сайлчин төрсөн. Улсын аврах сайлчин гэдэг бол маш ховорхон төрсөн. Тэгээ манай их хууль сумаас одоо 2 улсын авраг юм хос сайхан авраг төрсөн ийм сайхан жил боллоо. Бадралгуй 46 жил малын зах дахаж байгаа бөгөөд 4 хүүхэдтэй. Түүний том хүн мөн малчин болж сумынхаа авраг малчнаар нэрлэгджээ. Их хууль сумын тухайд энэ жил сүүний үйлдвэр ашиглалтад оруулсан тухайд эр дурдсан литр сүг зуны дэлгэр цагтаа 500 төгрөгөөр малчтаас худалдаа авч боловсруулдаг байна. Байгуулагдсан анхны жил нь газрын гарц муу байснаас төлөвлөсөн хэмжээндээ энэ үйлдвэр хүрч ажиллаж чадаагүйг нь харин энэ онд бүрэн хүчин чадлаар нь ажиллуулахаар төлөвлөж байна. Нутгийн сайлчдын хувьд сүүний үйлдвэр байгуулагдсанд сэтгэл хангалуун байна. Монгол үнээс саадаг, Монгол өхөр саадаг. 86 онд 1000 саалчин болсон нэг үнээс өдөртөө бол би бол 100 гаруй литр сүүг сааж өгч байсан. Тэгээ 90 онд бол тэгэл өөр хувьд мал шилжсэн. Өхрийг бол дэлэндээ шилэндээ байдаг гол нь. Тэжээж малын сүү нэмэгдэнэ. Сүүний үйлдвэртэй болсон тийм ээ сум өөр. Тэгэхээр аврах сайлчинд бол бас олзуурхах зүйл байх гэж ингэж бодлоо. Тийм шүү дээ. Тэрэн дээр бидний сүүг аваач борлуулдаг өгдөг. Сумандаа аваачаад өгчдөг. Тэгээ бэлэн мөнгө авчдаг. Тэрнээс байхгүй бол бас өөрснөө цагаа идэг боловсруулдаг байсан. Сүүгээ маш өхрөөс агаа сүүгээ машинтал ааруулаа хийгээл цагаа зах зээлд борлуулаад тэгэл явж байгаа. Энэ жил засгийн газар Архангай, Баян хонгор, Булган, Өвөрхангай, Завхан, Хөвсгөл гэсэн 6 аймагаас аврах сайлчин төрүүлж байна. Хөвсгөл аймагаас төрсэн дараагийн авраг малчин бол Тосон Цэнгэл сумын Мянгат малчин Баатар Даваа. 1990 онд 8 дугаар ангиа төгсөөд илгээлтийн эзэн болсноос хойш 97 онд 120 толгой малтайгаар гэр бүл болж 10 жилийн дараа буюу 2007 онд 1039 толгой мал тоолуулж сумын Мянгат малчны болцол хангаж байсан гэдгээ. 90 оноос мал дагаад одоо 97 онд айл орон болол 97 оноос 2007 онд Мянгат малчин болсон. Мянгат малчин болоод чинь эдийн үртэр одоо тэгээд тэр болцлоо хангаж байна. Энэ үйл бол ерөнхийдөө гайгүй нэ. Манай нутгаар бол яг зундаа хорвороо баг орсон ч гэсэн ерөнхийдөө тэгээд цаас байгаа учраас ерөн гайгүй. Төлийг бол одоо 3 сарын 15 дээр хүлээж авна. 600 төлөвлөж авах болов. Монгол улсын авраг малчин хэмээх энэхүү хүндэтгэлтэй шагналыг хүртээж байгаа нь их орон нийгмийн сайн сайхны төлөө улам ихийг хийж буянт мал сүргээ чанаржуулан өсгөх маш их эрч хүч хайрлсан сайхан үйл явдал болж байна. 2011 онд Баатар Даваа 19 малчинтай хамтран ходоо тайрхан хоршоог үүсгэн байгуулж үйл ажиллагааг нь өргөжүүлэн дэлсээр тусам өнөөдрийг хүртэл нийт багийнхаа 128 гишүүнийг хамруулсан байна. Мөн Хөвсгөл аймгийн Аршаан сумын малчин Халтрын түмэн дэмбэрлийн шагналыг их хурлын дэд дарга хүргэжээ. Ардчилсан үндсэн хуулийг батлалцаж явсан Ахмад малчин түмэн дэмбэрлэгва 72 настай нэгдэлд худаг ус гаргах ажлыг хариуцдаг байсан тэрээр сүүлийн 50 гаруй жил мал дагаж байна. Өхөр голдоо малддаг болохоо ирсэн зочдод тэрээр ярьж байлаа. За тэгээ манай Хөвсгөл аймаг маань энэ удирч байгаа дахиад жил бол их сайхан буянтай, үлзийтэй, ивэлтэй ийм сайхан жил боллоо гэж бодож байгаа. Тэгээ манай аймагаас бол сайхан наадмын төрөө төрсөн тийм ээ. Монгол улсын арслан, Садамд орч маань одоо арслан болсон. Азарганы төрөө төрсөн. Тийм ээ. Болдоотрын маань одоо азарх төрүүлсэн. За Дарбанд маа хувилгаанаа одоо Хөвсгөл аймгийнхаа Бурхан шашны тэргүүнээр одоо ширээнд нь залсан. За манай Аршаан сумаас их сайхан том Монголын тийм сайхан хувилгаан төрсөн. Гэх мэтлэнгээр ингээ одоо сайхан
үйл явдлууд одоо өрнөсөн ийм сайхан жил боллоо. Тэгээд манай аймаг бол бусад аймгийг бодвол бас олон авраг төрж байгаа. За энэ юг хэлж гэнэ вэ гэхээр бол ер нь энэ малаж хон салбар, үдэ ажихын салбарт бол хөвсгөлчүүд бусад аймаг одоо манлаасан ийм сайхан жил боллоо. Хөвсгөл аймгийн Аршаан цумаас 1986 онд авраг малчин хамгийн сүүлд тодорч байжээ. Түүнээс хойш өнөөдрийг хүртэл 32 жилийн хугацаанд энэ эрхэм шагнал ирээгүй учраас нутгийн ард иргэд талын ус багийнхан олноор цуглаж авраг малчин түмэн дамбиралд хүндэтгэл үзүүлсэн. 2012 онд аймгийнхаа авраг малчин болж байсан буурай өөрийн үр хүүхдүүдийг ч мөн малчин болгосон байна. Мөн нутгийн залуу малчтад үлгэр дуурайлал үзүүлж зааж зөвлөдөг гэлээ. Бэлчээрийн хуваарийг сайн хийж чадвал мал чанаржих өсөх боломжтой гэж хэлж байна. Мөн малын хөлийн татвар авдаг болох нь чухлаа гэж онцоллоо. Малда айртай байж мал болгоно ер нь аль нь удаж яана аль нь яаж яана гэдгийг ажидаг тийм гэрхаа сайн байж өхөр малыг муудахгүй малж болдог л доо. Тэгээ яг би бас тэгж ярьжийн хүүхдүүд та нар одоо 8 дугаар ингэ төгссөн хүүхдүүд ер нь нэг өхөр гэдэг чинь 150-аас 200 хэлийн жинтэй байдаг. Тэгээ энийг ачааг чирчүү амтан хэдий хэрийн одоо тижэл энерги орох үеийг идэж уухад тэгэд энэ идэж ууж байгаа өвс тижэл нь тэр хэмжээнд нь хүрсэж гэнэ үү. Тийм байхгүй бол нэмэгдэл хижээл өгөхөөс болохгүй. 9 хүүхэдтэй тэгээ хүүхд агшуулынхаа хүүхдүүдийнхаа буйнаар тэгэл малаа дагаад одоо мал энэ зэрэгтэл хүрж ин дээ одоо хөрхи. Тэгээ энэ хань ижил өр хүүхдийнхаа буйнаар тэгэл төр засгийн өндөр юунд төрлөө. Өнөөдөр их сайхан байна. Сэтгэл өндөр байна одоо тэгээд Төмөр улаг сумаас төрж байгаа авраг малчин Хүрлбаатрын хот айлыг та бүхэн одоо харж байна. Нилээд хэдэн жил авраг малчны шагналт тодорхойлогдсон ч аман үзүүдэж байсаар тэрээр энэ онд хүндтэй шагналын эзэн болж байгаа нь юм а. Төмөр улагчдын хувьд 1990 оноос хойш 6 дахь авраг малчнаа төрүүлж байна. Өмнөх 2 жил дараалан энэ сумын малчид улсад мөн аврагалж байсан юм а. Эрчмийн хар ямаагаа үйлдвэр болгож батлуулж чадсанаа төмөр улагчид энэ оны хамгийн том амжилтаа гэж нэрлэж байлаа. Төр засгаас бол одоо энэ малчтын хөдөлмөрийг үнэлэх за одоо ингээд ер нь мал маллах сонирхлыг залуучуудын мал маллах сонирхлыг одоо нэмэгдүүлэх малчтынхаа нийгмийн одоо хамгааллыг сайжруулах чиглэл бол олон бодлого хэрэгжүүлж байгаа. За малчтын тэтгэврийн насыг бол 5 насаар наашлуулсан тийм ээ. Энэ бол их баяртай мэдээ байгаа гэж бодож байна. Тэгээд малын байгамч өөрөө мэрэгчлээ. Тэгж зах зээл гараад би нүржлийн эрчим ямаа үйлдвэр байгуулахад бол гар үе нэлээд оролцуулж бас нэлээд ажил хийсэн 2-3 жил. Тэгээд 90 оноос хойш энэ малыг дагнж мал малж бидний дэрэгт мал малж яваа. 4 бандтай 1 банд 2 банд малчин болсон. Шинэхэн авраг малчны тухайд ч эрчмийн хар ямаагаа мөн малдаг, морь уйдаг гэдгээр нь нутгийн усных нь нандахгүй. Мөн л бусад малчтын жишгээр хүүхдүүдэд малчин болгосон төмөр улаг сумаас энэ жил аймгийн авраг малчин 5, авраг сайлчин 1 төрж байгаамаа. Их хурлын дэд дарга улсын авраг малчны шагналыг гартуулахын зэрэгцээ их уул сумын малчин Түмэнбаяр, төмөр улаг сумын малчин Чимэг нарт алтан төлөлийн эзний шагналыг нь гартуулсан юм а. Алтан төлөлийн эзний шагнал бол улсын аврагын угтал болдгоо гэж шагналын эзэд бэлэгшээж байна. Одоо 25 жил ажиллаж байна. Хөвчлээ бол цоо хэдэн мал аваад энэ нутагтаар ирсэн. Тэгэл өдөө өстөр 1000 малаа нэг бууруулчихгүй тэгэл амжилтаа татгаал ажиллаж явна да. Тэгээ одоо манай 3 хүүхэд 1000 малчин өнөөх багаас эхлээд малаа сурцсан болохоор тэр дээр хөвгддөг шүү дээ. Тэгэл маллаа тэгэл малын ажиллагааг тэгч аюу нэг гоё. Тий. Яг л хүүхдээ их хүн хүүхдээ яаж өсгөдгөө тэрэн шиг ингээд доот итгэн хуураад ингээд өсгдөг. Гэхдээ би одоо жоохонсоо малаа өсгөд гардцсан болохоор маланд нэг төвгөн өг шаадгүй. Хавар мал төлөлөх цагаар малчид хамгийн их ачаалттай ажилдаг. Туслах малчныхаа дэмээр л энийг ажлын ард гардгаа гэж хэлж байна. Энэ жил 3 дугаар сарын 20-д гаргаад төлөө хүлээж авах гинэ. Мал төлсөний дараа туслах малчдад хураг ашиг тасалж өгөх байдлаар малжуулдаг. Авраг малчин алтан төлөлийн эзэдийн хувьд бусдад ажлын байр бий болгож, орон нутгийнхаа иргэдийг малжуулахад оруулсан хувь нэмэр, аймаг орон нутгийнхаа хүнсний хэрэгцээг хангахад оруулсан хувь нэмрээрээ энэ хүндтэй шагналын эзэн болж байгаамаа. Аманд нь амар мэнд бэлхэж, атханд нь азын дөрвөн бэрх багтаж, айл гэрттэй нь инээд хөр цалгиж, амар сайхан шинлээрээ сар шинийн мэнд дэвшүүлээ.